Японы засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг болох Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага нь анх 1954 онд Японы колони төлөвлөгөөнд нэгдэж техникийн хамтын ажиллагааны хөтөлбөрийн санаачлагаар үйл ажиллагаагаа эхлүүлж байсан төдийгүй 2003 оны 10 сард JICA-гийн бие даасан төрийн байгууллага болон шинжлэгдэн зохион байгуулагдаж үйл ажиллагаагаа Азийн орны хөгжлийн бодлого руу чиглүүлсэн билээ. Тэрээр дэлхийн хөгжлийн стратегт тодорхой хувь нэмрээ оруулж олон улсын байгууллагуудтай хамтран ажиллаж хөгжиж буй орнуудад хөнгөлөлтөө зээл олгох замаар хөгжлийг тодорхойлдог юм. JICA олон улсын байгууллага нь жил бүр 8000 гаруй гадаадын төрийн албан хаагчдыг сургалтанд хамруулдаг байна. JICA нь Аз, Африк, Өмнөд Америк, Австрали, ойролт орнод 100 Европын 155 оронд техникийн хамтын ажиллагаагаа хэрэгжүүлж байна. JICA Монгол улсад 53 дахь төлөөлөгчийн газраа 1997 онд 27 ажилтнтайгаар үйл ажиллагаагаа амжилттай явуулж манай улсын хөгжил дэвшилт тодорхой хувь нэмрийг оруулж байгааг дурдах нь нэм чухал билээ. Төлөөлөгчийн газар нь тухайн орны газар нутагт байрлал нь ажилтгийн хувьд тухайн орны нөхцөл байдал, хэрэгцээ шаардлагыг тодорхойлно. Засгийн газар болон холбогдох төрийн болон төрийн бус байгууллагуудаа харилцан санал солилцож, дүгнэлт гаргасны эцэс тодорхой хэрэгжүүлэх төслийн саналыг боловсруулах, дэмжих хэлбэрээр үйл ажиллагаагаа явуулдаг байна. Японы олон улсын хамтын ажиллагааны JICA байгууллага нь Монгол улсыг ардчилсан нийгэм зах зээлийн эдийн засагт шилжсэн 1990 оны ихэнх үеэс эхлэн бусад хандивлагч орнуудын хамтаар хамтын ажиллагаагаа дэмжин явуулж ирсэн билээ. Тус байгууллага нь манай улстай 3 үндсэн чиглэлээр хамтран ажиллаж байгаа юм. Үүнд уул уурхайн салбарын тогтвортой хөгжил, засаглалыг бэхжүүлэх, аж үйлдвэрийн салбарын төрөлжүүлэх, нийгмийн суурь үйлчлэгийг сайжруулах, Улаанбаатар хотын чадварыг бэхжүүлэх гэсэн тэргүүлэх салбарт төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Манай орн Япон улстай бүх хил салбарын хүрээнд харилцан туршлага солилцоор ирсэн билээ. Үүний нэг жишээ Японы засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг болох Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага JICA-гийн хэрэгжүүлдэг техникийн хамтын ажиллагааны нэг хэлбэр сургалтын хамтын ажиллагаа нь Монгол улсад 1977 оноос эхлэн хэрэгжиж эхэлжээ. Энэхүү сургалтанд 3000 гаруй төрийн албан хаагчид Япон улсад урт болон богино хугацааны сургалтанд хамрагдсан байна. Одоогоор манай улсаас тус сургалтанд төрийн удирдлага, хөдөө аж ахуй, эрүүл мэнд, боловсрал, дэд бүтэц, байгаль орчин, татвар, харилцаа холбоо зэрэг салбарын сургалтанд хамрагдаж байна. Монгол улс, Япон улс хоёрын хамтын ажиллагаа өргөн хүрээнд эрчимтэй хөгжиж байгаа. Монгол улсын гадаад хамгийн том түнш бол Япон улс. Энэ бидний орондын хөгжлийн хамтын ажиллагаа бол олон 10 жилийн түүхтэй. За ер нь бол зарим тохиолдолд улс төр нөхцөл байдлын зөрчлөөс дайм байлдааны асуудлууд хүртэл одоо Ховлын хааны үеэс байдаг. За өнөөгийн нөхцөлд бол Монгол улс, Япон улс хоёрын хамтын ажиллагаа эдийн засгийн түвшинд, улс төрийн түвшинд, гадаад харилцаа, аюулгүй байдлын хамтын ажиллагааны түвшинд эрчимтэй хөгжиж байгаа. За энэний нэг тод жишээ бол Монголын одоо олон 10 залуучууд Япон улсад суралцж байна. Олон 10 төрийн байгууллага, улс ардын аж ахуйн байгууллагууд, хувийн хвшлийнхэн Японд одоо тэргүүрийн технологи, эдийн засгийн эрчимтэй хөгжил, тухайн салбарынхаа үйл ажиллагаатай газар дээр нь танилцж суралцж байгаа. За энэтэй холбогдуулж 2000 онд JICA сургалт төгсөгчдийн холбоог Монгол улсад байгуулж өнөөг хүртэл үйл ажиллагаа идэвхтэй ажиллаж байна. За манай энэ богино хугацааны сургалт төгсөгчд бол одоо үндсэндээ 3000 гаруй хүн байгаа. Өөрөөр хэлбэл Японы соёл, Японы өндөр технологи, Японы техникийн өндөр хөгжил, эдийн засгийн хөгжлийн бодлоготой
газар дээр нь танилцсан 3,000 мэрэгжилтэн Монгол улсын одоо өнцөг улам бүрт ажиллаж байна. Тэгээ энэ хүмүүсийн үйл ажиллагааг нэгтгэж бодлогын хувьд уйж тэгээд Япон орныг Монгол оронд сурталчлах, Япон-Монгол хоёр улсын хамтын ажиллагааг сурталчлах, Японы технологийн өндөр хөгжлийг одоо Монголд нутагшуулах, ингэсээр Монгол улсыг эрчимтэй, далайцтай, хурдтай хөгжүүлэх ийм зорилтыг манай JICA сургалт төгслийн холбоо хэрэгжүүлж байгаа юм. За ялангуяа сүүлийн 2 жил бид идэвхтэй ажиллалаа, олон талын шуурхай үйл ажиллагаа явуулж Монголынхаа одоо Японд сургалт төгсөгчдөө эрен сурвалжилж, ол тогтоож, тэдний одоо хэрэгжүүлж байгаа тэр одоо авсан туршлага, мэдлэгээ амьдрал дээр одоо туршиж хэрэгжүүлж байгаа энэ ажилдаа одоо олон нийт нийгэмд үзүүлж байгаа нөлөөллийг судлах ийм ажлыг хийлээ. Хамгийн тэргүүний одоо шилдэг мэрэгжилтнүүдийнхээ үйл ажиллагааг шалгаруулж тэдний илтгэл сонсголыг нь олон нийтэд ялангуяа сургалт төгсөгчд хүргэж байгаа. За байнгын сонин хэвлэл гаргаж одоо телевизийн нэвтрүүлгийг эхлэж байна. Энэ бол Япон-Монгол хоёр улсын хамтын ажиллагаа, хөгжил, ялангуяа JICA байгууллага олон улсын түвшинд, гадаад түвшинд явуулж байгаа, Монгол улсад явуулж байгаа бүтээлч олон ажлуудыг бид ажил хэрэг болгоход дэмжлэг туслалцаа үзүүлэхээр зорж байгаамаа. JICA-гийн шугамар сургалтанд хамрагдсан төгсөгчид Япон улсад сурсан мэдлэг туршилгаа, өөрийн орны хөгжилд хувь нэмрээ оруулах зорилгоор JICA-гийн сургалт төгсөгчдийн холбоо хэмээх төрийн бус байгууллагыг 2000 оны 5 сард үүсгэн байгуулжээ. Энэхүү холбоогоор дамжуулан хоёр орны түншлэл, хамтын ажиллагааг гүнзгийрүүлэн хөгжүүлэх, эх орноо хөгжүүлэн дээшлүүлэхэд хувь нэмрээ оруулахыг зоржээ. JICA сургалт төгсөгчдийн холбоо нь Монгол, Японы хоорондын хамтын ажиллагааг сурталчлах, төрөл бүрийн салбарт сургалт, семинарыг зохион байгуулах, нийгмийн сайн сайхны төлөө сайн дурын үйл ажиллагаагаа болон соёлын хөтөлбөрүүдийг зохион байгуулдаг байна. Сургалт төгсөгчдийн холбооны гишүүд нь өөрсдийн олж авсан мэдлэг туршлагаасаа мэргэжил нэгтнүүдэд болон төрийн албан хаагчдад зориулна. Туршлага мэдлэгээ түгээх зорилгоор сургалт семинарыг зохион байгуулдгийн сургалтын хамтын ажиллагааны хүрийг түгээн дэлгэрүүлэхэд ихээхэн ач холбогдол өгч байгаа билээ. Японы техникийн туслалцаатайгаар хөрөнгө оруулалтаагаар Монгол улсын одоо нисэх бодлыг шинээр барьж байна. 500 гаруй сая долларын өртөгтэйгээр. За 75 сая долларын өртөгтэйгээр Японд Монголын 1000 хүүхдийг дээд одоо мэрэгжлийн боловсрол, техникийн боловсрол эзэмшүүлэхээр гэрээ хийж энэ ажлыг эхлүүлж байна. За цаашдаа Япон орны туслалцаатайгаар JICA байгууллагын оролцоотойгоор олон арга хэмжээнүүд хэрэгжүүлэхийн дотор Улаанбаатарын одоо метро, бусад олон арга хэмжээнүүдийг төлөвлөж байгаа. За энэ бодлогын хүрээнд би аюулгүй гадаад бодлогын асуудлыг улсын хур дээр хариуцж явах хугацаанд бид бас эрчимтэй анхаарал тавьсан. JICA-гийн сургалт төгсөгчдийн холбоо нь зөвхөн мэргэжлийн ажиллаа хийх бусад оны төгсөгч гишүүдтэйгээ хамтран ажиллаж шин санаа, техник технологийн хөгжлөөс хоцролгүй байнга шин мэдээллийг холбооны тусламжтай авахын зэрэгцээ Монгол улсынхаа бүтээн байгуулалтанд гар бие, оюун санаагаараа оролцож байгаа төдийгүй урлаг, спорт, аялал жуулчлал салбарт хамтран ажилласаар байна. За манай JICA сургалт төгсчдийн холбоо тогтмол үйл ажиллагаагаа явуулж энийгээ олон нийтэд тайлгнаж хэвлэл мэдээлэлээр энийгээ хүргэж байгаа. За манай байгууллагын үйл ажиллагаа жигд эрчимтэй сайжирснаар бас олон улсын түвшинд үйл ажиллагаа нь үнэлэгдэж дэлхийн одоо 40 гаруй улс орнуудаас тэргүүлэх зэргийн үйл ажиллагаа явуулсан гэдэг ийм үнэлгээ урамшуул авч өнгөрсөн жил JICA байгууллагын ерөнхийлөгч Танака бидэнтэй уулзаж Японд 3 хоног урьж Японы одоо JICA байгууллага түүний одоо гадаадын болсон хүчнийг сургадаг
дадлагжуулдаг үйл ажиллагаатай газар дээр нь танилцуулж манай байгууллагуудын хамтын ажиллагааг хөгжүүлэхэд чухал хувь нэмэр болсон юм аа. Одоо Монгол Японы хамтын ажиллагааны төвшин JICA байгууллагаас Монгол хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа JICA сургалт төгсдийн холбооны ажлын тайланг манай телевиз үзэгчид ард иргэд маань байнга одоо өөрийн орны телевизүүдээр харах LCN бизнес телевизээр үзэх ийм одоо бодис сайхан болцоо нэгдэж байгаад одоо баяртай байна. Монгол Японы улсын хамтын ажиллагаа Монгол орны ард иргэдийн маань амжиргаанд улс орны маань хөгжилд техникийн дэвшилд одоо чухал хувь нэмэр үүрэг гүйцэтгэх нэ гэдэгт итгэлтэй байна. JICA сургалт төгсөгчдийн холбоо нь хүмүүнлэгийн 80, эрүүл мэндийн болоод санхүү эдийн засгаар сургалт семинар зохион байгуулах, хийгээд боловсролын хүрээнд ахлах сургуулийн сурагчдыг үйл ажиллагаанд хамруулан оролцуулж тэдний дунд тэмцээн уралдаан зохион байгуулдаг билээ. Энэхүү төслийн шугамар Японд мэргэжил дээшлүүлэгчид эдийн засгийн хөгжлийн түлхүүр болж шин дэвшилтэт технологиг Монголд гардан хэрэгжүүлж байгаа нь талархууштай юм. Жишээ нь JICA 2009 онд баталсан Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөнд үндэслэн нийслэлийн эдийн засгийн хөгжлийг хангах, хотын тээврийн дэд бүтэц, нийтийн үйлчилгээ болон байгаль орчны менежмент, хот байгуулалт, эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр олон салбарт шин төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн ажиллаж байгаа билээ. JICA сургалт төгсөгчдийн холбоо нь жил бүрийн 3 сард тухайн санхүүгийн жилийн хүрээнд зохион байгуулсан ажлын тайлангаа бүх гишүүдийн хурлаар танилцуулдаг уламжлалтай юм. Мөн эх онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг бүх гишүүдээр хэлэлцүүлж тэдний санал бодлыг тусгаж ажилтг нь тухайн холбооны ажлын онцлог гэлтэй. JICA сургалт төгсөгчдийн холбоо нь зах зээлийн эдийн засаг, хүний нөөцийн хөгжилд дэмжлэг үзүүлэхийн зэрэгцээ, хөдөө орон нутгийн хөгжилд байгаль орчин хамгаалал, түүнчлэн зам гүүр, унтны ус гэсэн амьдралын гол судас болсон дэд бүтцийн хөгжилд манай мэргэжилтнүүд сайн дурын гишүүд нар эрдэм мэдлэг, хүч чадлаа дайчлан ажиллаж байна. Өргөн нуудам тал нутагт Монгол орны хувьд сүүлийн жилүүдэд дэлхийн нийтийн анхаарлыг татаад байгаа ашигт малтамлын баялагаас гадна хөгжлийн асар их нөөц боломж бий. Энэхүү боломжоо ашиглан тасралтгүй хөгжлийн замд хэрхэн хүрэх талаар монголчуудаа хамтран хилэлцэн Япон улсын шинэлэг техник технологийн ололтыг зах зээлийн өнөөгийн нийгэмд нэвтрүүлэн ажиллахыг гол зорилгоо болгож байна. Монголын 3500 гаруй залуучууд Японы JICA байгууллагын шугамаар арлын оронд мэргэжил дээшлүүлж тэдний хөгжил технологийн дэвшлээс суралцсан ирж эх орондоо хэрэгжүүлж байна. Бид хамтарч эвлэлдэн нэгдэж хоёр орны хөгжлийн гүр байгуулна. JICA сургалт төгсөгчдийн холбоо